артузаа үзүүлж байна. Захиалж 8 эрдэнэ. Танихгүй эмэгтэй өгүүлэлт. Гарэчин тавьснаас хойш хэдийн 2 жил өнгөрч бид олон удаа тэр нүгэлт үгүй хэлсэн ч чамайг анх удаа юу ч хэлэлгүй тийм цөөхөрсөн газар харсныг санаж байна. Гүүгэд очих хичнээн үдрийг бичээд адилгасан ч хичнээн зурсыг бардам цангаараа салсан гэж. Тэр өдрөөс хойш амьдралдаа олон эмгтэй багтаасаа. Гэвч сэтгэлтэй л чадсангүй. Зарим тэн цэнгэний газар, зарим тэн ер нь хаа тарсан газараа харцадсан болгонтой танилцаж явлаа. Гэвч хинэн ч намайг ээрч мортал минь тэнэг болгосонгүй. Шөнийг өнгөрөх, өдрийг өнгөрөх эмгтэйч нэгээр тогтсонгүй. Гэвч хинэн ч хайртай юу гэж минь дотомд асахгүй, цанцыг минь өмсөд доодолж үгүй юм. Чиний хоригддаг байсан бүхний хандлаа хийсэн ч хоосон гэрт хинч оройтлоо саналаа гэж танихгүй, хал дарагтуудийнх нь ингэртэй наач ойлгохгүй. Өнөөдөр л өрөөд өрөн сангинсан хүүхэд шиг инээдэг нь сонсох шиг болсондоо төвчээр алдарч, гүйгээд очмаар санагдаж байж сууж ядна. Гэвч хэдийн 2 жил өнгөрсөн юу өөрчлөгдсөн мэдэхгүй. Ад жаргалаа олсон бол ядаж хажуунаас нь ч болов харгасан. Гудамжинд танихгүй хүмүүс чиг зурсан ч зөвхөн түүнтэл байдаг үнэрийг хоорон зорч болон өндөртлөд эрэх танхил инээдэг нь сонсоод зургсан. Түүний минь тухай мэд танилтайгаа ярьж 2 жил эрэгтэй хүнтэй холбогдлоо гэж лав сонсаагүй. Сайхан ажилд орсон бүх зүйлийн ажилдаа зориулж байгаа ганц цанцгатуу. Угаас миний төдийгүй гэр хийхээ ганц нарт нь байж илээ. Хамт хэвтээд мөрөөдлөө ярахтаач ямар мундаг ажил хэрэгч ээж болохоо байнга ярьдагсан. Энэ бүхний сонсоод би түмэн нүгэлтэйч хин нэгний гэрээ гээхэл үгүй байгаасай гэж дотроо шивж байлаа. Сүүлд охны баяр нь болсон л гэж сонсснаас анхны ажилтаа орсныг гэж мэдээгүй байжээ. Дуртай цамцгийн өмсөд хөдөлж ажлынхаа гадаа хүлээх мөчөд донд царгуулийн бацаа шиг машинтайхан өрөөлийг атгагч нэхэлбэй болтлоо сандарна. Хүлээсэн бүхэн ойртож танил хэрэгч нэг л биш хүн өөлөөс алхаж байх шиг. Хэсэг ажлаа. Зам гарч автобусны бодол дээр миний мэдэрч жижигхэн хөрхөн охин биш. Үсээ хагас босон харцанд нь гуниг бүргэсэн энгийн нэг эмэгтэй гар өргөж байгаа хар. Байнгал инээд алдаг хөөрхөн инээд гэрэл гэгээхээ хаан гээчхээвтэй. Яг энэ бодол дээр өвөлчин тэдний хичээл дахыг хүлээдэг байж билээ. Замын цаанаас үсээ нэг боосон жижигхэн охин өргөвчөө засцаар гүгэдэртгсэн. Автобус хүлээх зураа нэг нэгний түлхэж натаас зөвгцээр зарим өдөр хоёулаа байсан мөнгөрөө зайнамг авч идчихээд гэрлөө алхагдсан. Гараа өргө засахтаа хаяахан газар ширтэж ботал татж байгаа бололтой. Тэрч бас энэ бүхний сандаг л байх. Такси болж түүний дэргэд очиж зогсоход хаалгаа татж суугаад танилт намхан холдогор гэрээхийн цүгэй хэлж байна. Цонхоор санаа алдан ширтсээр яваа эмэгтэй танилт байрны гадаа хүргэж ирэхэд мөс чиг хөөтөн гараар мөн өгөөд хариулт хэрэггүй гээд ухтана. Миний халаастлаад жаргалтай нарахгүй явдаг байсан тэр гар мөн эсгэд эргэлцэв. Тамихи асааж орцруу түүнийг орох хүртэл ширтлээ. Энэ л орцноос анх удаа түүнийг үзчихээд хөл газар хөргөхгүй улаа бодарсан амтан гүйж гарч байснаа харах болов. Харин өнөөдөр танихгүй эмгтэйг хөргөж өгөөд л буцхан. Бидний энэ бардам тэнэглэл хинд хинийг нь яасан удаа заваагаа бэ. Сүүлийн хэдэн өдөр аяг кофе, ажил дарах цаг хоёроос өөр зүйл хүсгэн байчихсан юм шиг л. Өдөр бүр яг л адилхан өнгөрөх болч. Өгт өсхийн нэгэн ирж явна. Бурхан минь дахиад л биш шүү. Сарвлаа,
Эрчин яралтай ажилд олчглоо. Хүүг аав нь нарч амжихгүй болчих гин. Эрчин явахгүй бол болохгүй. Маргааши хурлын бүх зүйл бэлэн. Чи зөвхөн жаахан цэгцлэхэд л болно. За, гойлоо шүү. Мэдээд шүү дээ. Өнөөдөртөө саяхны хүртэл хинч надад ажлаа даалгаагүй байсан юм. Бараг ир тарихна гэж бодож байлаа. Бүгд гарч харин би хурлын тахмын завхаар нар жаргахыг харцсуулаа. Заримдаа энэ миний тэгтлийн их мөрөгдсөн амьдрал мөн нэсгэж эргэлзэх юм. Гэтэл би яг л ийм л зүйл хүсч өргөлж ярддаг байсна санаа. Йохан тэгтлийн их мөрөгддөг байсан хэрэг бай. Зогтмаар байвч хүссэн бүхэн минь энэ болохоор яг л хаашаач гарцгүй асар том хавцалтай тулчсан юм шиг санагдана. Ядчил өнөөдөртөө энэ бүхэн эгээд л дусч байна. Мэдээж маргааш дахиад яг ийм өдөр байгаач би энэ тухай бодмааргүй байна. Гэрлийн унтрааж эмгээ тайлж цөмхөнтэй хийгээд гарч алхлаа. Ашгүй нар арай л жаргаж хаагүй байл. Өдрийн яг энэ үед гэртээ харьхаа би адтай тоцдог гэх үү? Хортгон шиг такси бариад харч энэ гутлыг тайлах юмсан гэж бодонгоо гутл руугаа хартал яг энэ бутлын хажууд намхан ултай гуталтай тэдний хүлээгээд засаж байдаггүй зорсон садлаа. Хизээ хамгийн сүүл түүний тухай бодлоо мартаж эргэж. Гэхдээ яг энэ газар өөрөө загсаад эсвэл намайг хүлээж байгаа тэрнлэг гүйж байхтаа л маш жаргалтай байснаа санаж байна. Би дахиж хин нэгэн рүү тийм жаргалтай гүйж чадах болов уу? Гүмээр байвч энэ өндөр үсгийг хүлээх мөн өвдгөөд би чадахгүй л байхтаа. Төний тухай бодох бүрт цээж хүнд өргөгч миний бодолд өргөл жаргалтай дурсан жуутрал би буцдаг. Яг л зүуд юм шиг. Тэгэхэд энэ бүх бодол замгархад би уртаар амсгав. Яг л энэ зүйл хизээж болж байхаагүй юм шиг. Заримдаа би түүнтэй хаа нэгтэй таарвал жаргалтай байсан шүү гэж хэлэнтэй гэж боддог. Учир нь хизээж жаргалтай байгаагүй юм шиг үгс хэлгээд явсан болохоор ядаж энийг ч гэсэн хэлмээр санагддаг юм. Болж өнгөрсөн бүх зүйл хин хинэн жаахан шаргалтай үлдсэн ч тэр ч бас жаргалтай байсныг л байх. Эцэст нь энэ хүн надад завгүй амьдралынхаа дунд хэсэг зорч гэсэн уртаар амьсгаа авч болохоор дурсан ч үлдээчтэй. Өөдөөс машин эрэхтэй зэрэгцэн дахиад л дурсан чууд маань замхарч байлаа. Дахиад хизээ юу тэднийг санадуулахыг мэдэхгүй ч би энэ мэдрэмжинд үлээлэг дуртай. Жалаачид гэрээхээ зүгээ хилчгээд цанхаар өнгөрч хоцрох барилгуудыг гарч яваад яагаад ч энэ үнэр анхаарал сайд болов. Ягч сүрчний үнэр биш ч хачин танилц санагдаад жалаачийн гартын хартал дахиад нэг танилц байлаа. Амьсгаа хурцах тусам энэ үнэр улам бүр эргэлзээг мэт тарж байлаа. Талгаагаа өргөх гэсэн ч зэрэг хөрсөнгүй. Мөн бидгийн царайг нь харах шаардлагагүйгээр мэдж байгаа ч зүгээр л хөсчихв. Хүн бүрт байж болох энгийн нэг цанц, энгийн нэг эрэгтэй хүний гарч гэсэн хүн бүрт ийм үнэр байдаггүйг би ингэрт нь тэмрүүлдэг байсан болохоор мэднэ. Яагаад мартаагүй байгааг ч гайхах зүйл алга. Долоо хоногийн өмнө болцсон залуухийн гарт нь удаан ширдэгтэй тэднийхээс хэр өөрийг нь харц сууснаа. Тэрний өмнөх залуухийн инээмсэглэгч бас өөрийн мэдлэггүй л эрэгтэй хүн бүрээс түүнтэй адилхан ямар нэгэн зүйл олж ярахыг хичээдэг байснаа санала. Тэгээд л мартаагүй байж. Харин тэр мартчихсан л байх. Машин загсахад саяал нэг ухаан орж мөнгө өгөөд хариулт хэрэггүй гэж хэлэхдээ ч толгойгоо өргөж чадсангүй. Бууга далгахтаа ч араасанд харж байгаа болов уу гэж бодготоо хүчгсэн бие үчээр хөдөлгөж байлаа. Харин мартсан гэж өөртөө итгэлтэй байсан бүхний үнэн хэрэгтэй мартаагүй байж. Өндөр өсгид маань хөлийх мэт хэсгийн аргагүй өвдөж байсан ч алхсаар бас амантай зөвхөн өөртөө л цацагдхоор
аяархан хоолойгоор чаргалтай байсан шүү. Яаж гэртээ орсноо санахгүй. Өвлийн хүйтэнд өдөржин зогссон юм шиг, голдон ортол таарсан юм шиг гэртээ асаагч тэгэлгүй. Энд дүрхэлж байж, байсаар л байж, хэр удаан цээжиг минь нэг цөлбөг гэж байгаа юм шиг энэ зүйлийг төвчж өөрийгөө хуурсан хэрэггүй. Хизээч билээ, яг ийм зүйл мэдэрч байсан санагдана. Харин хизээ билээ. Үсгийтэй тайлцсан шүрсэн хүлөрөө өрөө бүрөө алхалж хэрэлдэхгүй гэж хураасан хайрцагнууд дундасаа маргааш гэхтэл хайчхан гэсээр 2 жил хадгалсан тэмдэглэлээ хай. Бүх хайрцгийг гаргаж галзуу бүжиг доторх зүйлсийг нь гаргаж ихэлсэн ч байхгүй байлаа. Ондой сондой хайрцагнууд дунд 4-7 хоногтл хаях гэж байсан нэг тэмдэглэл нэтрэ олж гарав. Арчага чичээсэн ч хэдийн урсчихсан нөлөмсөө зогсоох тэнхэл гарт минь үлдээгүү болтой. Харанхуй өрөөнд босох тэнхэлгүй болсон ч ятчал даарга бэлсэн байв. Хид имил уйрчиг урсаж байгаа нөлөмсөө зогсохыг хүлээж гараараа аргашаа тулах гэтэл танил нэг цол тэмдэрэв. Харахгүй байсан ч хэрэгтүүдэл бүх дурсамжаа хийгээ төгччихсэн миний жижиг хин тэмдэг. Саруулын тэмдэглэлийн хэсгээ. 7 сарын 6-ны өдөр аав ээж хоёрын шүүх хурал дуусч ээжтэй зөв гэртэ аярлаа. Ээж замд юу ч дуугарсангүй. Гарва дээрээ хамгийн хайртай 2 хүн минь танихгүй хүмүүс шиг нэг халахаар гарч ирээд 2 тишээ алдахыг харсан надад хүлийн цугтаа хэчнээн залбирсан ч нэмэргүй болсон гэдгийг өгөхгүй хариулт байлаа. Хизээ хүмүүсийн хайрт дуусчихдаг юм бэ? Хэний ч над руу харсангүй. Хизээч дуусахгүй гэж бодсон хайрнаас нь зөвхөн би л үлдсэн болохоо тэр юм болов уу? Ээж бид хоёр арай хоолны эзгүй ширийн цог хаалцгаад үг дуугүй өрөөндөө орцголоо. Тамираагаас 10 гарын дутлаг ирсэн байсан ч тайлбарлаж чадахгүй те гэж бодсондоо хариу өгсөнгүй. Шөнийн 2 цаг болж байв. Өнөө шин унтаж чадахгүй ойлгомжтой хэрэг байлаа. Яг энэ үед уцаа хатал тамираагаас 2 зорвос ирсний сүлийг нь гэрээч гадаа хүлээж байна. Бараг 5 цагийн өмнө битсэн байлаа. Гадаа бороо ороо зогссон ч гэсэн одоо ботл хүлэж байгаа болгоо. Хамаг хурд хараа гартал тэр жигнээсээ зогсож байсан ч натаас юу ч асуусангүй хэврээд гадуураа юм өмсөхгүй дээл гэж хэлсэн. Би юу болсон талаар асуувал ойлгоход бэлэн байлаа. Гэвч тэр асуусангүй. Хоёулаа нэгэнд норчихснаас хойш гээд хүйтэн гарыг минь ганцуутай хийж атхаад борооны ус тогтсон газрууд дээр оройчин хүүхдүүдчийг өсөж тоглосон. Өдөрхөн л бүрхэж байсан тэнгэр цэлмэг шиг энэ хүний гар яаж ийм дулаахан байдаг юм болов? Өнөөдрийн байдлаар бид хоёр хоёулаа ханаас хүрсэн байдалтай л байна. Шүн дунд орж ирээд эрт сэрсэн ч гэсэн хэд хангийн минь нойр бүдлийг минь энд хүний ханиатар салчихсан байна. Өглөө ээжид өрөөнд нь цай оруулж өгчхөөд өнөөдөртөө амартаа гэд инээмсэглэтэл ээж гайхсан ба анхудаа намайг насанд хүрсэн хүнийг харгашиг санагдсан. Хов тавилан хаашаа ч иргэсэн энд хүн өрхөх өдөр бүр дэргэд байгаасай. Talk so.